Улсын хурлын дарга эрх эмшүүдээ Монгол Улсын их хурл 2019 оны 12 дугаар сарын 20-ны өдөр баталсан Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 1-р хэсэг мөн хуулийн 28 дугаар зүйлийн 28-ын 3-р заалт Монгол Улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн хэсэг маргааныг хянан шийдвэрсэн тухай үндсэн хуулийн зөвсөн 2020 оны 2 дугаар сарын 2 дугаар дүгнэлтийг төрийн байгуулалтын байнгын хороо 2020 оны 4 дугаар сарын 28-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 1-р хэсэгт энэ хууль заасны дагуу сонгуул товлон зарлахаас өмнө улсын дээд чигт бүртгүүлсэн нам сонгуульд оролцож энэ хууль заасан шаардлага хангасан Монгол Улсын иргэнийг улсын их хурлын гишүүнд нэр дэвшүүлэх хэрэгтэй гэж заасны энэ хууль заасны дагуу сонгуул товлон зарлахаас өмнө мөн хуулийн 28 дугаар зүйлийн 28-ын 3-р заалт 3-1-р заалтад энэ хууль заасны дагуу нам эвсэл сонгуульд оролцохыг илэрхийлэх хугацаанаас өмнө Улсын дээд чигт бүртгүүлсэн гэж заасны энэ хууль заасны дагуу нам эвсэл сонгуульд оролцохыг илэрхийлэх хугацаанаас өмнө гэсэн нь Монгол Улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 9-р заалтад сонгогдох эрхтэй 19-р зүйлийн 1-р хэсэгт төрөөс хүний эрх эрхчлэлийг хангахуйц хууль зүйн баталгааг бүрдүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна гэж заасныг тус тус өртсөн байна гэж үндсэн хуулийн цэцгийн 2020 оны 4-р сарын 22-ны өдрийн 02 дугаар дүгнэлтийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хүлээн зөвшөөрөх боломжгүй зүслээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ үндсэн хуулийн цэцгийн 2020 оны 4-р сарын 22-ны өдрийн 02 дугаар дүгнэлтийг хэлэлцсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрж өгөхийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За байнгын хороодын санал дүгнэлтэд холбогдуулан асуулт асуух улсын их хурлын гишүүд байна. За баасан хөгшнөөр тасалдаа. За октябрийн баасан хөгшин асуулт сунаа. За баярлалаа. Энэ одоо үндсэн хуулийн дүгнэлт гарчлаа.